우능. 우능. 머짓. 머짓. 댄스르테 미테미테릭 MG 라디오 탄드 가즈르 데레슨 쇼르카 흐르근. MGL 라디오 미테. Сайн бацхан уу? МЖЛ радио тавханд 17:60 галзуурлагч хэмээх модон хон жил буюу 2015 оны 3 дугаар сарын 16-ны өдрийн энэ цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Статистикийн бодлогыг иргэдэд таниулах ажлыг зохион байгуулахар болжээ. Монгол Улсын хөгжлийн бодлогыг тодорхойлоход статистик чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд энэ салбарын алдаа дутагдал хөгжил дэвшлийн асуудалд анхаарлаа хандуулах хэрэгтэй байгаа ч манад статистик тоо баримтыг бодлого боловсруулагчдад зориулж гаргадаг бөгөөд иргэд байгууллагуудад ч ашиглах боломжтой талаар үндэсний статистикийн хорооны дарга Мэнд Сайхан ярилаа. Улс орны хөгжлийн бодлогыг тодорхойлоход бол бидний хаана олох нь байна, хаана одоо юу болохгүй байна гэдгээр том мэдээлэлээр суулж тодорхойлно, тийм ээ. А тэрний үндсэн дээр бодлого хөтөлбөр төлөвлөгөө юмнуудыг гаргаж ажиллаж байгаа. Монгол улсын хувьд бол статистикийн хөгжлийн төвшөнд бол бид нар дунджаас дээгүүр байгаа. Зөвхөн улс орнуудын статистикийн чадварыг одоо 100 баллын системээр өндөг байхад бол статистикийн ардуудын дундж оноо 68 оноо байгаа. А Монголын хувьд бол 83 байгаа. Өнөөдөр л статистикийн тоо мэдээлэл энэ буруу байна гэдэг нэг ч юм гараагүй. Тийм үү? Үний баттай. А энэ үнэн үү зөвгүй юу гэдгийг бол эргэлзсэн юм гардаг. Тийм ээ. А тэгэхээр статистикийн мэдээллийг энийг зөв байна гэдгийг тайлбарлах, таниулах тал дээр, зэрийг зөв ойлгох тал дээр бол бид нэр ачлах шаардлага бас байна. Тийм ээ. А хүмүүсийн статистикийн тоо мэдээллийг ашиглах чадварыг сайжруулах бас тийм зүйл бас байна. Цаашдаа статистикийн салбарт технологи инновацийг хөгжүүлэх, ажилтнуудын мэдлэг чадварыг дээшлүүлэх мөн иргэдэд чиглэсэн сурталчилгаа таниулах ажлыг төлөвлөгөө хийхээр төлөвлөгдөд байгаа ч. Дараагийн мэдээ. Экспортод гаргах мах чанарын шаардлага хангахгүй байна. Экспортод гаргах мах чанарын шаардлага хангасан мах ховор байна гэж салбарын яамнаас мэдээллээ. Энэ жил улсын хэмжээнд 64.4 тонн мах экспортлохоор салбарын яам квот олгож эхлээд байгаа талаар хүнс хөдөөж ухаан яамны ахлах мэрэгжилтэн Ган Хуйг ярилаа. Бид бол сая бол Монгол махны холбоо махны үйлдвэрүүдээс тавьсан одоо цөөн тооны одоо яг үйлдвэрт бэлтгэчихсэн орсон тухайн импортлогч зорн нь бол шалгаад үзсэн цөөн тооны маханд нь бол код өгсөн, өөрөөр хэлбэл 4051 тонн маханд өгсөн. За дээрээс нь адууны мах бэлтсэн одоо үйлдвэрт нэгдсэн цөөн 2500 гаруй тонн махыг кодыг сая тухайн одоо бэлтсэн махын газар дээр үзэж байгаа. Шинаа тэр хэмжээнд өгсөн ихэнх код бол үгүй. Яг тэр өдөр бол мах бэлтгэдэг цаг биш. Өөрөөр хэлбэл 6 сараас 12 сарын хооронд чиг мах бэлтгэлийн урт хугацааны ийм үйл явагдсан. Тэрнийг л одоо 6 сарын дундуур эсвэл бид манах код авсан компани, 6 сард авсан компани тэр хооронд одоо маха бэлтгэх бүх шатны үйл ажиллагаанууд явуулаад 9-10 сараас эхлээд махны экспортыг үйл хийх болох гэсэн юм даа. Яг ер нь Монгол улсын хэмжээнд бол ойрын 10 жилийн хугацаанд бол махны экспорт бол тогтвортой буурчихсан. Тэгээд ер нь өнгөрсөн жил одоо ихэд 3000 тонн гаргачихсан. 2014 онд. Тэгээд нэг 22-ын дээдлийн хэмжээ нь бол 25-6000 тонн гаргачихсан. Сүүлийн 5 жилийн тоцоог үзэх юм. Энэ махныг бол мэдээж одоо бас энэ жоох нэмэгдүүлэх шаардлага байна. Хамгийн гол нь импортлогч орны шинхэцэл шаардлагыг хангах асуудал. Манай улсад шаардлага хангасан экспорт мах ховор байдаг аж. Үүнээс шалтгаалan одоогоор 6 орчим мянган тонн мах экспортлох эрх олгоод байгаа юм байна. Дараагийн мэдээ. Төрийн албан хаагчдын орон сууцнд буцалтгүй тусламж олгохор болжээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн өнөөдрийн хурлаанаар Улаанбаатар хотын орон сууцны сангаас төрийн албан хаагчдад орон сууцны урчилгаа төлбөрийн дэмжлэг үзүүлэхэд баримтлах зарчмын тухай асуудыг хилэлцэж батлсан байна.
Ингэснээр нийслэл иргэддээ зориулан орон сууц сан байгуулахар болж байгаа бөгөөд төсөлд тусгагдсанаар нийслэлийн харьяа төрийн албанд ажиллаж байгаа албан хаагчдад орон сууцны урчилга төлбөрийн 50% хувьар дэмжлэг үзүүлэх юм. Хэрв тухайн төрийн албан хаагч урчилга төлбөрийн үлдэгдэл 50% өөрө хариуцах боломжтой бол тодорхой шалгуурын дагуу ур чадвар ажилласан жил зэргийг харгалзан худалдан авах орон сууцны урчилга төлбөрийн 50% нэг удаа буцалтгүй тусламжаар олгох боломжтой гэж нийслэлийн засагдаргын орлогч Очирбат ярьлаа. Бидний энэ асуудлыг судлаад олон талаас нь авч үзээд банк санхүүгийн байгууллагатайгаа олон дахин уулзаж ингэж ярилцсан үндсэндээр банкны байгууллагууд банкны Монголын банкны холбоотой бол санамж өгч зурсан, Монгол банктай ярилцсан. Үгүйчлэнгээр энэ бол зөв зөвхөн алах юм аа. Ингээд бол урдчлал төлбөр дээр нь дэмжлэг үзүүлээд ингээд ирэх юм бол банкны байгууллагууд дээр нь ипотекийн зээл өгөх ямар ч асуудал байхгүй гэдэг ийм талаар бодсон учраас өнөөдөр энэ асуудлыг хэлэлцүүлж байгаа юм. Тэгэхээр бид нар бол 80 хүртэл метр квадрат орон сууц гэж өөрөө төсөлдөр оруулсан. Төлөөлөгчд бол 50 байх ёстой, 50-аас илүү байхын зүйтэй энэ төр гэж санал гарч байна. Одоо санал хураалтаар энэ асуудлыг хэмжээнийхэн хойд бол шийдчихнэ. 50-аас 80 хүртэл байх уу гэдэг. Та ер нь бол 30 метр квадраттай орон сууц байх юм бол нэг өнөөгийн зах зээлийн дундаж ханшны 45 сая төгрөг байх юм байна. Ингэхэд бол урчлагын төлбөр нь 13 орчим сая төгрөг байх юм байна. Ингэхлээр нэг 6-7 орчим сая төгрөгийн сангаас өгч үлдсэний өөрөө одоо захиалж байгаа хүн бол ингэж явах болохоо. За 40 метр квадраттай бол 50 хэдэн сая төгрөг байх ч юм уу. Ийм тооцоонууд бол Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд баригдах шинэ орон сууцнуудаас тухайн төрийн албан хаагч сонголтоо хийсэн байх шаардлагатай бөгөөд дахин төлөвлөлтийн хүрээнд баригдаж байгаа энэ хавраас эхлэн ашиглалтанд орох орон сууцны үнийн тухайд метр квадрат нь 1 сая 500-аас 1 сая 750 мянган төгрөг байх бөгөөд төрийн албанд 3-аас доош хүжил тогтвор сууршилтад ажилласан анх удаа орон сууц худалдан авч байгаа хүмүүст энэ боломж олдох бүрэн боломжтой юм байна. Дараагийн видео Найрсаг үйлчилгээний сургалтууд зохион байгуулагдж байна. Найрсаг Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн ажил жуулчлалын газраас үйлчилгээний ажилтнуудын чадварыг сайжруулж найрсаг харилцааг төлөвшүүлэх сургалтуудыг цуурлаар явуулж байгаа. 3 дугаар сард ресторанны менежер мэдлэг ур чадварыг хөгжүүлэх сургалт ажил жуулчлалын хөтөч менежерийн сургалтыг зохион байгуулсан бол 4 дугаар сард ресторан зоогийн газруудын зөөгч нарын сургалт хотын аяллалын хөтөч тайлбарлагчийн сургалтыг явуулахар бэлтгэж байна гэж нийслэлийн ажил жуулчлалын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ 22 цагаас хойш барилга барихыг хориглолоо. Өрийн дулаан цаг ирж барилгын ажил эхлэх гэж байгаатай холбогдуулан мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас захирамж гаргасан байна. Энэхүү захирамжинд орон сууцны бүс нутагт орон 22 цагаас өглөөний 6 цаг хүртэл барилга угсралтын ажил явуулахгүй байхыг анхааруулжээ. Мөн бетон цутгалтын ажлыг тэг химээс баг үед нэмэлт арга хэмжээгүйгээр гүйцэтгэхгүй байх шийдвэр гаргасан байна. Дараагийн мэдээ Иргэдийн санал өгсөн ажилд хөрөнгө төлөвлөхөр болжээ. Нийслэлийн чингэлтэй дүүрэг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2016 онд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний саналыг иргэдээс авч эхэлсэн байна. Энэхүү ажлын хүрээнд дүүргийн засаг даргын санал авах ажлыг зохион байгуулах тухай захирамжийн төсөл арга хэмжээний урьдчилсан жагсаалт боловсруулах ажлын хуваарь гарчээ. 2013-аас 2014 онд дүүргийн орон нутгийн хөгжлийн сангийн 5 тэрбум 681.7 сая төгрөгөөр 103 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж 2015 онд 2 тэрбум 551.8 сая төгрөгөөр 58 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн байна. Дараагийн мэдээ Дүүргүүдийн гэрэлтүүлгийг сайжруулсан байна. Улаанбаатар хотын захирагчийн ажлын албад дүүргийн гэрэлтүүлэх хариуцсан мэрэгжилтнүүдийн нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэлийн инженерүүд хамтран нийслэлийн төвийн 6 дүүргийн гэрэлтүүлэгт үзлэг шалгалт хийсэн байна.
Энэхүү хамтарсан шалгалтаар Баянзүрх дүүргийн дарих ганц удаг жанжин цайзан арх хэсэгтэй гэрэлтүүлэг нэмэх шаардлагатай хэмээн үзэж 130 сүүн гэрэлтүүлэг тавьж 15 лид гэрэлтүүлгийг засварлаж асалтыг хэвийн болгосон гэж Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Цагдаагийн явуулын пост ажиллаж байна. Баянзүрх дүүргийн цагдаагийн 1-р хилтсээс дүүрг ихийн хүн амын төвлөрөл ихтэй бүсэд цагдаагийн явуулын пост ажиллаулж эхэлсэн байна. Энэхүү ажил нь 3-р сарын 1-ний эхэлсэн бөгөөд гэмт хэргийн зөрчил ихтэй хороодын бүсэд байрлан ажиллаж байгаа юм. Цагдаагийн явуулын пост байрлуулснаас гэмт хэргээс урьдчилан сэргийлэх мөн ахын хүрээнд гарсан гэмт хэрэг зөрчлийн дуудлага өгөх гэж иргэд завал цагдаагийн хилтэс хэсэгт очиж цаг алдахгүй болсон гэж мэдээллээ. Гадаад мэдээ. Үнэгүй хооллох арга хэмжээг зогсоож байгааг эсэргүүцэн өлсгөлн зарлалаа. Солонгос улсын бүх орон нутгууд өөрийн дүүрэгт байх баг дунд ахлахангийн сурагчдын өдрийн хоолоор үнэгүй дайлаад 4 жил болж байгаа билээ. Гэвч нийт сурагчдын дөнгөж 15% өрхийн урлага багтай айлын хүүхдүүд байгаа ба үлдсэн 85% боломжтой айлын хүүхдүүд байгаа ч хэд жилд дунджаар 500 мянган вооны үнэтэй өдрийн хоолыг улсаар даалган үнэгүй хооллож байгаа ч. Сургууль болон эрдэм сурах гэж ирдэг газар харин хоол идэх гэж ирдэг газар биш гэж хэлсэн Хёнги дүүргийн захирагч Хонг Жун Пио нийт сурагчдыг үнгүй холдож байгааг цуслах шийдвэр гаргаж зөвхөн өрхийн урлаг багтай айлын хүүхдүүдэд дээрх боломжийг олгох шийдвэрийг гаргажээ. Төвний шийдвэр шударгуулвч олон тооны эцэгчүүд дургуутсаж байгаа төдийгүй шийдвэрээ цуцлахыг тус дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэгэн гишүүн эсэргүүцэн өнөөдрөөс эхлэн өлсгөлн зарлаж байна. Сурагчдыг үнэгүй хооллох мөнгө нийт иргэдээс авч байгаа татвараас бүрдэж байгаа ба энэ мөнгөөр сурагчдыг хооллох нь зөв гэж тэрээр үзэж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Автобусны буудлуудыг цэвэрлэж эхэллээ. Солонгос улсын бүх орон нутгийн захиргаанаас төрийн нутаг дэвсгэр дээрх автобусны буудлуудыг цэвэрлэх ажлыг өнөөдрөөс эхлэн эхлүүллээ. Жилбэрийн хавар эхэлдэг энэхүү ажил 4-р сарын 1 болтол үргэлжлэх бөгөөд шилээр хийгдсэн автобусны буудлуудыг өвлийн турш хоригдлогдсон тоос шороноос гаргахын тулд нэг буудлыг хоёр цэвэрлэгч цэвэрлэж байгаа ч. Солонгос улсад нийт 90,022 ширхэг хурдны болон нийтийн тоцогны автобус үйлчилгээнд явдаг бол 10,884 ширхэг автобусны буудал байдаг байна. Дараагийн мэдээ. Даргын ширээг багсгажээ. Кёнги дүүргийн захирагч Пакин Сок даргын ширээг багсглаа. Тэрээр иргэдийн хүлэн авч уулздаг өрөөндөө их хэмжээний зай эзэлж байсан өөрийнхөө даргын ширээг энгийн жижиг ширээгээр сольсон ба ингэснээр түүнтэй уулзахар ирсэн иргэдтэйгээ халуун дулаанаар харилцах боломж илүү хэмжээгээр олдно гэж үзжээ. Мөн түүний өрөөндөө тэргийн цэртэгээр орж ирэх иргэдийг хүндэтгэх үүднээс даргын ширээ бус энгийн ширээ байх хэрэгтэй юм байна гэж үзэж байгаагаа тэрээр мэдгдсэн ба ширээнийхээ хамт 4 хүн суудаг зөөлөн буйдан авч оронд нь энгийн 5 ширхэг сандал тавьснаар өрөө томруулж зардлаа ихсгэх бус харин үнтэй ширээг багсгаж зайгаа нэмлээ гэж хэлсэн байна. Валютын ханши мэдээ. Монгол үнэний өнөөдрийн ханшаар 1 ам долларыг 1983 төгрөгөөр худалдан авч 1994 төгрөгөөр худалдаж байна. Солонгос төг Корей Эксченж банк. 1 ам долларыг 1111 фуаноор худалдан авч 1151 фуаноор худалдаж байна. Цаг агаар мэдээ. Ихэнх нутгаар солигдмол өвлөлттэй Алтай ханган уулархаг нутгаар баг зэргийн цас урж явган шуурх шуурна, бус нутгаар цас урахгүй. Салхи баруун секундэд 5-10 метр, алтан салбар ус болон говийн нутгаар секундэд 12-14 метр хүрч ширүүлсэнэ. Улс нур болон дарагтын хотгор эдэр тэсгэлийн савгадраар 7-12 хэм, хөрөн бэлчээр ийгүүр, орхон сэлинг, хараа юруу, туул тэрэлж халахгүлийн савгадраар 3-8 хэм хүйтэн, говийн бүс нутгийн өмнөд хэсгээр 3-8 хэм дулаан, бус нутгаар 2 хэм дулаанаас 3 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод үйлшин цас орохгүй өдөртөө хасах 1 хэм, шөндөө хасах 14 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө тэг хэм, шөндөө хасах 15 хэм байна.
өдрийн нарын 7 цаг 10 минутанд мандан 18 цаг 50 минутанд жаргана. Та бүхэндээ Эмжил радио Цэгком сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. Эмжил радио мэдээний алба харилцагт Солонгосдо 7-8-19-19-41 Монголдо 77-1-19-41 Мэдээг үнсэн Батөчрийн галсан дувдун. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.